Техник технологийн хурдацтай хөгжлийн 90 зуунд нийгмийн харилцааны бүхий шат дамжлага цахим хэлбэрт шилжиж, бидний амьдралын алхам бүр илүү хялбар болсоор байна. Богино хугацаанд бүтээмжийг нэмэгдүүлэх технологийн шийдэл нь асар олон асуудлыг шийдвэрлэж байгаа бөгөөд хувь хүмүүс төдийгүй нийгмийн амьдралд эерэг нөлөө үзүүлсээр байгаа билээ. Төрийн үйлчилгээ ч мөн адил техник технологи нийгэм соёлын хэрэгцээ шаардлагыг дагаад цахим шилжилт, цахим технологи руу алхам алхмаар шилжсээр байна. Үүнтэй холбоотойгоор тун удахгүй иргэдэд олгож эхлэх тоон гарын үсгийн талаарх мэдээллийг танд товчхон хүргэе. Тоон гарын үсэг нь эх баримт бичгийн бүрэн бүтэн байдлыг хангадаг бөгөөд цахимаар зурсан этгээдийг найдвартай таньж баталгаажуулах механизм ажиллаж байдаг учраас хуулийн дагуу гараар зурсан гарын үсэгтэй ижил хэмжээнд хүчин төгөлдөр хэмээн авч үзэх болсон. Түүнчлэн тоон гарын үсэг нь маш өндөр нууцлал бүхий нарийн технологийн суурь бүтэцтэй байдаг ч энгийн хэрэглэгчдийн хувьд өдөр тутамдаа шууд ашиглаж болох эс байдлаар бүтээгдсэнээрээ хэрэглэхэд хялбар мөн тоон гарын үсгийн хэрэглээ нь маш олон төрлийн зардлыг хэмнэсэн байдгаараа давуу талтай. Тоон гарын үсэг хэрэглээнд бүрэн нэвтэрснээр олон асуудлыг шийдвэрлэж, хувь хүмүүс болон албан байгууллагууд орон зай, цаг хугацааг үл хамааран албан харилцаагаа явуулах боломжууд бүрдэж байна. Түүнчлэн төр, хувийн хэвшлийн байгууллагуудын цаасны хэрэглээг эрс бууруулах хамгийн үр нөлөөтэй арга зам бол тоон гарын үсгийн шийдлийг байгууллагадаа, салбартаа, нийгэм даяараа хэрэгжүүлэх явдал юм. Жишээлбэл, интернет банкаар дамжуулан хадгаламж барьцаалсан зээл болон дижитал зээлийн үйлчилгээ авах, төрийн цахим үйлчилгээний систем болох И-Mongoliad өөрийгөө таниулан нэвтэрч олон төрлийн лавлагаа үйлчилгээ авах, цаашлаад гэрээ хэлцэл хийх, өргөдөл хүсэлт гаргах, даатгал эрүүл мэндийн үйлчилгээнд нэвтрүүлэх бүрэн боломжтой. Цахим гарын үсгийн тухай хуулийн шинэчилсэн найруулгыг 2021 оны 12 дугаар сарын 17-ны өдөр Улсын хурлын нэгдсэн чуулганаар эцэслэн баталсан бөгөөд 2022 оны 5 дугаар сарын 1-ний өдрөөс хэрэгжиж эхлэх юм. Улсын бүртгэлийн байгууллага нь гэрчилгээжүүлэх байгууллага бөгөөд Монгол улсын 16 ба түүнээс дээш насны 2 сая гаруй иргэдэд 5 жилийн хугацаатайгаар тоон гарын үсгийг олгохоор төлөвлөн ажиллаж байна. Улсын бүртгэлийн байгууллагаас иргэнд олгох тоон гарын үсгийг иргэний өмнөхийн санах ой болон ухаалаг гар утасны аппликейшнд үнэ төлбөргүй байршуулах бөгөөд тухайн иргэн тоон гарын үсэг авах тухай хүсэлтээ засаг захиргааны нэгжийн харьяалал харгалзахгүйгээр улсын бүртгэлийн байгууллагын нэгжид биечлэн гаргана. Бүртгэлийн байгууллага нь иргэний гаргасан хүсэлтийг хүлээн авч ажлын 3 өдрийн дотор дараах шийдвэрийн аль нэгийг гаргана. Үүнд хүсэлтийг хуульд заасан журмын дагуу гаргасан хүсэлт гаргагчийн мэдээлэл үнэн зөв бол тоон гарын үсгийг олгоно. Харин хүсэлт гаргагчийн мэдээлэл зөрүүтэй бол хүсэлтийг буцаана.